1 2 1 2. За, би өнөөдөр намар эхэлж хичээл орж байгаатай холбогдуулаад E-Mart руу хичээлийн үзэсгэлэн худалдааг харахаар явж байна. E-Mart орж эхлээл яг энэ булангаас аймар хөөрхөн цэцэгнүүд байсан. Вау, энийг хараа, бүр аймар гоё үнэртэй. За, тэгээд E-Mart-ын хамгийн гоё зүйл бол яах аргагүй энэ орос шат. Тэр гоё номнуудыг хар даа. Тэгээд яг орж ирсэн чинь хичээлийн шинэ жилийн юмнууд энэгээр байсан. Аа, энэ хөөрхөн дүүгээ төрсөн хүүхдийг харж ирсэн чинь энэ ах харин гэнэт урдуур гараад ирлээ. Тэгээд хамгийн гоё ажил гэж байдаг үстэй энэ л ах та. Өнөөдөр би яг юу үзэх гэж ирсэн бэ гэхлээр Аз цурын гаргаж байгаа энэ хичээлийн хэрэгслийн энэ багцуудыг үзэх гэж ирсэн. Тэгээд энэ бүр дотор аймар хөөрхөн юмнуудтай байлээ. Одоо бага, дунд, ахлах ангийнханд яг юу хэрэгтэй гэдгийг цөм бүрэн байдаг юм байна. Тэгээд би бага байхдаа аав ээжтэйгээ энэ тэндээс цагийг нь тулгаал хичээлийн хэрэгслээ цуглуулж баахан ажил болдог байсан. Одоо үед харин ингээл нэг газараас шууд цуглуулж болдог болцсон байна лээ. Тэр үед ийм байсан бол гоё ахгүй юу. <laughs> Тэгээд яг энэ багцууд яг цүнхэнд багтах болов уу гэж бодоод би нэг ийм хөөрхөн цүнх сонгоод багцаа хийж үзээд тэгээд өөрөө үүрж үзэхээр шийдсэн. Ховдын тарвас байна. Тэгээд дэлгүүр орохоор тэгэл бүх юмыг л авчмаар санагдах юм те. Та нартай гэж хэлэхэд энэ зайрмаг шиг гаднаа сайхан ч гэсэн дотроо амтгүй байж бол болохгүй шүү. <laughs> Баярлалаа. Баярлалаа.